За, what's up, guys? Өнөөдөр бол D161. Тэгээд өнөөдөр бол 5 сарын 10 байгаа. Одоо л цаг 5:47 болж байна. Тэгээд өглөө ирсэн чинь нар их үзэсгэлэнтэй харагдчихэв. Ингээ өнгө өдр нэг гоё тусаад өгсөн. Өвөл мөл ингээ тартаа. Crazy. За, тэгээ одоо дэшээ гарна. Тэгээд дэшээ гараад уулзцгаая, guys. Yo, guys, бис уул гарч хоёр үнэгтэй таарлаа. Би дээр яг энэ үнэгтэй таарч байгаа байхгүй өнгөрсөн жилийн зунаар. Их хөөрхөн үнэг байдаг. За. Одоо дээр бас гарч байхад яг ямар хэвтэн бас хүлээж авах нь харцгаая. За, үнэг наваа дагуулад явж явах шиг байна. Тэгээ одоо хаашаа дагуулж явах нь харцгаая. Уулынхаа оргил руу гарч ирэх замдаа дөрвөн хадуутай таарлаа. Өглөө бол өвсөө идэж бэлчээд явж байна. Өглөө ингээд уулынхаа оргил дээр ирсэн байна. Яг овооны хажуу зогсож байна. Одоо бол сайн овоод мөргөөд тэгээ доош бууцгаая. Сайн үнэхээр хад явдалтай байлаа. Замдаа үнэтэй таарад тэгээ дэше явж одоо дөрвөн хадуудаа таашаа. Их баялаа. За, тэгээд одоо овоонд өмөрөгчөөд доош цогдоо. Okay. За, bye, guys.